Монгол улсын өргөдөгчийн санаачилсан Тэрбум мод үндэсний хөтөлбөрөнд дарханчууд нэгдэн 2032 хүртэл төр иргэн аж ахуй нэгж байгуулгын хамт ажиллагааны хүрээнд 20 сая мод тарих зорилтыг төвшүүлсэн. За энэ хүрээнд өнөөдөр ногоон дархан 2032 зөвлөгөөний аймгийн сэтгэлгэн тамгын газар, байгаль орчин аялалж үйлчлэх газар, сум дундын ой анги, хөдөөж буй сургуулийн харьяа дархуул аймагт агроклог бизнесийн сургууль, найрамдан төсөл хамтран зохион байгуулсан юм а. За өнөөдрийн зөвлөгөөнд төрийн болон төрөмс байгуулга иргэд бордоо үйлдвэрлэгч компаниуд болоод мод үржүүлэхин чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэн аж ахуй нэгж байгууллагууд оролцсон юм а. Зөвлөгөөнийг аймгийн сэтгэл газар жаргал нээж ирэх 10 жилийн хугацаанд 20 сая модыг хэрхэн тарих, цаашид байгаль экологийн чиглэлээр ямар бодлого баримтлаж байгаа талаар товч мэдээлэл өгсөн юм а. Ногоон дархан 2032 зөвлөгөөнөөр иргэн аж ахуй нэгж байгууллагууд хэрхэн мод тарих, газар нутгийн хэмжээ бах хэдийч хотын ногоон байгууламж айнсаа нэмэгдүүлэхэд ямар бодлого баримтлаж буй талаар зохион байгуулагчдаас болон хэрэгжлийн байгууллагууд илтгэлээр дамжуулан хүргэсэн юм а. Тодруулбал Тэрбум мод үндэсний хөтөлбөрийг орон нутгийн онцлогт уялдуулан хэрэгжүүлэхэд урт богино хугацааны мэрэгшүүлэх сургалтаар хүний нөөцийг чадвахжуулж технологийн ололт дэвшлийг үйлдвэрлэлд нэвтрүүлэх ойжуулалт нөхөн сэргээлтийн ажлыг шинжилгээ ухааны үр дүн тодорхойлоход сургалт эрдэм шинжилгээний байгууллагын оролцоог ханган ажиллах ёстой гэж хөдөөж буй сургуулийн харьяа дархуул аймагт агроэкологи бизнесийн сургуулийн сургалтын бодлого зохицуулалтын албаны дарга одон чимээг онцолж байсан юм а. За мөн иргэд тухайлан заасан байршилд зүлэг мод тарьж ургуулж арчилсан тохиолдолд 1 м квадрат талбай төрөөс 50,000 төгрөгийн урамшуул олгох, цэцэрлэг сургуулийн хүүхэд бүр хичээлийн жилийн турш гэртээ 3-5 модны үрсэлгээ хийж өөрсдөө арчлан дараа жилийн хавар заасан талбайд суулгаж ургуулах ажлыг хэвшүүлэх, боловсрол ногоон төвлөрийг үргэлжлүүлэн 2000 га талбайд төгсөгчийн төвлөрийг байгуулах ажлыг хийхээр төлөвлөсөн байна. За бидний гол зорилго бол энэ 10 жилийн хугацаанд дархан хотыг одоо тодорхой түвшинд энэ ногоон болгож яг тэр дэлхийн стандартд нийцсэн тэр ногоон байгууламжийн хэмжээнд хүргэж, за дээрэс нь одоо тоогоор илэрхийлэх юм бол 20 сая модыг одоо бас тарьж ургуулна гэдэг ийм төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. За мэдээж 20 сая мод энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил маань зөвхөн төрийн хийх ажил биш. Энэ ажилд бол энэ иргэд аж ахуй нэгж гэсэн энэ бүх талын оролцоо. За дээрэс нь одоо таны асуусанчлан энэ төсөв санхүүгийн хувьд бол орон нутгийн өөрийнхөө одоо тодорхой төсвийг зарцуулна. За улсын төсөв цаашлаад одоо энэ олон улсын байгууллагууд хандивлэгч одоо иргэд аж ахуй нэгж гэсэн ийм одоо субъектүүдээс бас энэ төсвийг бүрдүүлж, за бид хүн одоо энэ 20 сая модоо тарих юм зорилтондоо хүрнэ гэж юмч тооцож байгаа. Түрүүн та хэлж байгаа нь ерөөсө тарина гэдэг нэг хэрэг болчиход байна. Бид бүхэн бол магадгүй энэ тоонд хүргээд тарина гэдэг бол бас байж болох гэж бид нэр тооцож байгаа. Тооцоолт хийж үзсэн. Тэгэхээр ургуулна, арчилна гэдэг бол хамгийн том асуудал юм байна гэж юмч тооцсон. Тэгэхээр ялангуяа энэ мал аж ахуй энэ бүстэй байгаа энэ, за дээрэс нь хотын доторх энэ ногоон байгууламжийг бол энэ хашаа барьж эхний хэлцэнд бас энэ хүний хөл одоо малын хөлөөс бол хамгаалах нь зүг юм байна гэж юмш тооцож байна. За хоёрдугаарт нь бол энэ дээр эзэн байж зайлшгүй арчилдаг хамгаалдаг байх. За мөн одоо тарьж ургуулсан мод маань нөхөн дайралт гэж зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ нөхөн дайралтыг бас жил бүрэн зайлшгүй хийж идэг. Энийг цахим бүртгэлдээ оруулаад ингээд хөтлөд явдаг. Энийг бол энэ ногоон дарахын хөтөлбөрийнхөө хүрээнд бид хүмүүс бас цогц хэлмээр нь шийдэе гэж юмш тооцож байгаа. Тантай санал нэг байгаа. Тарих нэг хэрэг, тарсныгаа арчилж ургуулна гэдэг бол хамгийн том ажил нь тэндэ байна гэж юмч тооцож байна. Энэ урамшууллын тухай яригдж байгаа хамгийн энгийн ойлголт бол нийтийн эзэмшлийн буюу нийтэд хамааралтай талбаар тэр ногоон байгууламжийг бий болгоод иргэн аж ахуй нэгж маань өөрөө тэр бий болгосон тэр ногоон байгууламжийнхаа талбайг арчлаад хамгаалаад ингээд үр дүнгийн гаргасан тохиолдолд бол тэр метр квадрат тутамд нь 50,000 гэдэг энэ урамшуулыг олгоё гэж юмч тооцож байна. Зүгээр жишээ аваад ярьж байгаа нь бол орон сууцны одоо орцноос орцонд хоорондох зай бол 36 метр квадрат талбай байна. За энийг ингээд нэг иргэн маань тэр орцны нэг оршин суугч маань ингээд хариуцаад явах юм бол тэр хүн бас жилдээ нэг 180-200 мянган төгрөний урамшуул аваад зүгээр одоо ногоон байгууламж одоо арчлах биш, бас нэг тодорхой хэмжээний урамшуул аваад явах. Тэгээд тэрийг бас цаашид хүсн нэмэгдүүлж чиглэлд нь бас төр өөрөө бас бодлого барьж хамтарч ажиллая гэж ингэж тооцож байна. Мэдээж тэр хүн сүчээ гаргасан иргэнийг тэр одоо аж ахуй нэгжийг тэр нөхөрөлт оршоог бол бид хүмүүс дэмжих зүйтэй гэж ингэж тооцож байна. Хамгийн энгийнээр бол нийтийн эзэмшлийн буюу одоо тэр орчин өөрөө нийтэд хамааралтай байх тухайл асуудал яригдчих. За өнөөдөр Монгол улсын эмхэлэгчийн санаачилсан Тэрбум мод үндэсний хүрээнд ногоон дархан зөвлөгөөнийг бол зохион байгуулж бол өндөрлөлөө. За энэ зөвлөгөөнд бол мод үйлчлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг
За дээрэс нь энэ одоо ногоон дахын хөтөлбөрийг хэрэгжүүлэх оролцох төрийн болон төрийн бус байгууллагуудын төлөөлөл гэсэн нийтдээ одоо 400 гаруй одоо хүмүүс бол оролцлоо. За энэ 400 хүний бол одоо 770 ос ч юм уу хувь нь бол яг одоо энэ мод дүржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллага иргэдийн төлөөлөл байснаар бол онцлог. За бид бүхэн энэ зөвлөгөөнд бол иргэдэд өгөхийг зорьсон гол мэдээлэл бол яг Дархуул аймгийн өнөөгийн нөхцөл байдал цаашдаа одоо ямар ажил зохион байгуулахын хэрхэн яаж одоо хамтран шийдвэрлэх юм бэ гэдэг бол энэ шийдлийг олохын тулд бол энэ зөвлөгөөнийг бол зохион байгуулсан. За ногоон дахын 2032 хөтөлбөр бол өөрөө бол үндсэн 3 болол зорилттой. За нэгдүгээр нь бол өмнө бий болсон ногоон байгууламжийг бол одоо дахин одоо сэргээх чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа. За хоёр дахь зорилт нь бол шинэ ногоон байгууламж энэ ойжуултын ажлыг ойн санга нэмэгдүүлэх чиглэлийн бол үйл ажиллагаанд байж байгаа. За гуравт нь бол мэдээж олон нийтийн оролцоо иргэдийг одоо идэвхжүүлэх урамшууллын тогтолцоо бий болгох гэсэн ийм гурван чиглэлээр бол үйл ажиллагаа явагдаж байгаа. За нийтээ бол 15 ихтгэл тавигдсан. За энэ 15 ихтгэл бол Дархуул аймаг одоо цаг агаад энэ хувьд одоо ямар нөхцөл байдалтай хүлсний хэв шинж одоо ямар байдалтай байж байгаа юм. Дархуул аймагт яг ямар төрлийн модлог болгом бол одоо жимсний одоо үржүүлж одоо ургуулах боломжтой юм бэ гэсэн энэ зүйлүүд бол одоо яригдчих болол хүндэлж байгаа. Маш том тоо юм а 20 сая гэдэг нь. Энэ бол Монгол улсад урд өмнө үзэгдэв шинэ үзэгдэл. Шинэ үзэгдэл юм тийм. Яг манай аймгийн хувьд 20 сая гэдгийг би бол хоёр хувааж үзчихсэн л дээ. Бүх ард түмнэрэн л одоо хөдлөх ёстой л да. Дотор нь бол ерөнхийдөө нэг 2-3 шаттай ажил л да. Тэ мэ? Нэгдүгээрт үр мөчрийнхэн нөөцийг бэлдэх ёстой. Тэрийг мод үржүүлэхэн газар тарих ёстой. Тарьсан одоо зөөгөд жинхэн ойжуултандаа зөөгсөн юм 3 шаттай л багц ёстой юм л да. А 2-р шатны ажилтар би бол тэр 20 сая модыг 2 хувааж л үсчихээн. 10 сая энэ л бол нэгдсэн нэг мод үржүүлэн газар байгуулчихъя гэсэн санал төвж байгаа юм би үл. Тэгэл хүндээ ажиллаж шал та дарагтай инженертэй усалдаг. Тэгэхээр энд л бол нэг их асуудал өсөх яг энэ дээр бол. Яг ингээд ирвэл. А ганцхан тэр хөрс боловсруулах гэдэг ажил нь ара хүчний ажил байдаг л да. Бусд нь ерөөсөө ямар нэгэн тийм хүндрэл байхгүй. Хамгийн гол хүндрэл юу гэхээр 3 дугаар шатны ажил нөгөө ойжуулталтаараа зөөх үед чинь л хүндрэл гардаг байхгүй. Нэгдүгээр газар нь тохирох нь үгүй юм тийм ээ. Одоо би сая хэллээ л дээ хуурай эрт нэг тарьмааргүй байна гэж ой тэрдээ түшгэлж ингэж тарих хэрэгтэй. Олон ийм олон сая имийг болно тийм. За 2 дугаар тал бол нөгөө хот сүрэнгийнхэн дотор ингэж зөөн. Энэ бол болно. Байнга услагатай юм л энэ бол болно. А хөдөө яг зинхэн огтлсон буюу нөгөө төмөрч атсан гадраадаа зөөгө тарихтал нийлээ явдалтай байдیں۔ Хамгийн гол анхаарах нь бол эхний тарьсан зүйл услагын шаардлагатай байдیں۔ Хоёр дахь мал гэдэг юм идчихэд энэ үнэхээр маш том одоо асуудал үүсэж байна. Манай аймгийн хувьд тийм. Тэгэхээр тэр мал их очрыг олох хэрэгтэй. Услагаанд анхаарах хэрэгтэй. А зөвхөн одоо айн мэрэгжлийн байгууллагууд гэхгүй аж ахуйн нэгж байгууллагууд бас цэцэрлэгжүүлэгчтэй байх хэрэгтэй ийм шаардлага гараад ирж байгаа. Тэр одоо аж ахуйн нэгж байгууллагууд үүрэг хүлээж байна. Тэ энэ ногоон дахин хөтөлбөрөөр. За тэгэхээр зэрэг тэр хүмүүст одоо энэ мод тарих ажлыг шинжлэх ухааны үндэстэй төлөвлөх. За тэгээд одоо хийх тэр үр тарц суулгацынхаа стандартыг стандарт шаардлага хангаж яах уу юу гэдгийг мэдэж худалдаж авах. За тэгээд тэрийгээ одоо зүй зохистой технологиор арчилж ургуулж одоо үр дүнд хүрэх гэдэг ийм олон асуудалт нь бол туслах зорилгоор бас юм богино хугацааны сургалтын хөтөлбөрийг бол бас сонсолж байна. За түншлэн эрдэмшилгээний байгууллагыг түшиглэн жимс жимсгэний үржүүлгийн их цэцэрлэгийн талбайг нэмэгдүүлэх, гарал үүсэн тодорхой суулгацыг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр үржүүлэх, үржүүлгийн төв байгуулах, мод бод тарайлах, иргэд аж ахуй нэгжүүдэдэд тарайлах арчилгаа хийх зөвлөмж өгөх, сургалт зохион байгуулах, өөрийн орны хөрс цаг уурын онцлог тохирсон ган хүйтэн өвчин хортон төсвөртэй цэцэрлэгт ногоон байгууламжтай тохиромжтой мод бутны суулгацыг үржүүлж стандартын суулгацын хангамжийг нэмэгдүүлэхэд Оргомд газар тарайлангийн хүрээлэнгийн захирал доктор Дэд профессор Баяр Сөхий хамтарч ажиллана гэдгийг онцолж байсан юм а. За өнөөдрийн зөвлөгөөнд салбар салбарын 400 төлөөлөл оролцож үндсэн 15 хилцүүлэг тавигдаж 16 хүн санал хүсэлтээ илэрхийлж асуултанда холбогдох албаныхнаас хариулт авсан юм а.